Азийн хөлбөмбөгийн холбооны Challenge Cup 2010 тэмцээнд оролцох эрхийн төлөөх Монгол Макаогийн шигшээ багуудын тоглолт хөлбөмбөгийн ногоон талбайд явагдлаа. Эхний тоглолтонд 2 тэгээ хацаатайгаар хожигдсан манай баг өрсөлдөгчөө 3 онооны зөрүүтэй буулгаж авах хүндхэн даалгавраар талбайд гарсан юм. Манай багийнхын тоглолтын эхний санаачлагыг авч 100% гоолны гэхээр олон боломж гаргаж байсан ч ашиглаж чадахгүй байлаа. Тоглолтын 27 дахь минутанд манай багийн гол тоглогчдын нэг гард магнаа бэлтлээ улмаас сэлгээний санал цуухуулсан нь манай багийн хувьд том гарц байлаа. Чи хийхгүй бол би хий гэсэн хөлбөмбөгийн бүчигдээгүй хуулийн дагуу Макаогийн багийн анхны авилтад тоглохоо тоглолтын тооны харьцааг 1-1 болгосон. Макаогийн багийн 19 дугаартай тоглогч Чан Кинсенгийн 17 метр очмоос өгсөн бөмбөг манай хаалганы баруун булнд орсон. Эхний үед манай багийнхан дотлогоогоо баруун жигүүрээр явуулж байсан хэдий ч энэ тэр болгон амжилтанд хүрэхгүй байв. Тоглолтын 2 дугаар үеийг хэлсэн. Манай багийнхан 4 гол хийх шаардлагатай болсон. Тоглолтын 55 дахь минутанд булангийн цохилтоос ирсэн бөмбөгийг багийн ахлагч Лүмбэн гар мөргсөн хэдий ч хаалгач бөмбөгийг аюулгүй болгосон. Хаалгачаас ойж ирсэн бөмбөгийг Лүмбэн гар дахин мөргөж дамжуулдагсныг багийн довтлогч мөрөн хойш унаж датсан гайхамшигтай голыг оруллаа. Тоглолтын тооны харьцаа 1-1. Шигшээ багаа дэмжигчэрсэн хөгжөөн нэмжтэн ухаа талбайгаар нэг хадаж дахин гол хийхээр урамсан манай багийн довтлогоо улам ирчимжиж байлаа. Харин хамгаалалт баг зэрэг сулрсныг дайламдуулан Макаогийн багийнхан хоёр чуда тун аюултай сүрэг довтлогоо хийсэн билээ. Эхний голыг оруулсан Макаогийн 19 дугаар довтлогч Чан Кинсенгийн богцогсон бөмбөг хаалганы шонг оноод бүтсэн. Тоглолтын 77 дахь минутанд манай багийнхан дахин булангийн цохилтыг хийх хэрэгтэй болсон. Гэрэл дотын зөгсөн булангийн цохилтыг Макаогийн багийн ахлагч Джефродо аюулгүй болох гэж байгаад өөрийн хаалганд гол оруллаа. Тоглолтын тооны харьцаа 2-1 болсон. Манайхан хошуучч эхэллээ. Дахиад 2 гол хийвэл бид дараагийн шатанд шалрах эрхтэй болно. Тоглолтын 89 дахь минутанд дахин булангийн цохилт. Талбайн зүүн булангаас хийсэн сэдэн баланг зөгсөн бөмбөгийг багийн ахлагч Лүмбэн гар мөргөж тоглолтын тооны харьцаа 3-1 болсон. Гэвч манай багийнхан дахин нэг бөмбөг хийх цаг байсангүй. Шүүгчийн шүглийн дунаар тоглолтын цаг дуусаж, манай багийнхан талбай дээр Макаогийн багийг 3-1 харьцаатайгаар буулган авсан хэдий ч Азийн Challenge Cup 2010 тэмцээнд оролцох боломжгүй боллоо.